Сүм бол Японы соёлын нэгэн саршгүй хэсэг ихэвчлэн ирчүүд хичээлдэг энэ эртний спортоор цөөн тооны эмэгтэйчүүд хичээлдгийн нэг нь 19-настай Саяко Мацуо юм. Тэрээр мэрэгжлийн сумогийн тамирчин Садоно Ханагийн охин бөгөөд 5 настай танх дэвжэнэ гарч байсан юм. Харин одоо Мацуогийн зүрх сэтгэлийг сумо бүрэн эзэмджээ. Мацуогийн хэлж байгаа тэрээр анх хоббины журмаар сумогоор хичээллэж байсан бөгөөд эмэгтэйчүүдийн сумогийн дэлхийн аврах болно гэж мөрөөддөг юм. Ердөө 60 кг жинтэй Мацуо өөрөөсөө 2 дахин хүнд жинтэй хүнтэй байрлалтаж байна. Жингийн энэ их зөрөө Мацуогийн байрлалтанд огтхонч саадлахгүй. Тэрээр цаашид энэ жиндээ байрлахын тулд хоолны хатууд эглэн барьж байгаа юм. Анхны мөргөлтөл ер нь хамгийн хэцүү дээ. Маш их өвддгөөс гадна өөрийгөө гэмтээхэд ч амархан байдаг юм. Гэхдээ дасгал сургуультай сайн хийхгүй бол хүчтэй болж чадахгүй шүү дээ. Дасгал сургуультын цаг л хамгийн хүнд хэцүү нь. Шинто шашинтай холбоотойгоор сумо барилдааны түүх 2000 жилийн тэртээс эхтэй юм. Эртнээс нарш сумогийн дэвжээний эмэгтэй хүн хүл тавихыг хориглдог байсан бол 1997 оноос эмэгтэйчүүдийг сонирхогчдын сумогоор хичээлхийг нь зөвшөөрсөн юм. Японы ард түмний уламжлалт спорт болох сумо нэгэн цагт олимпийн наадмын спортын төрөлд орно гэсэн найдвар Японы ард түмэнд байдаг. Магадгүй 2020 оны Токиогийн олимпийн наадмын төрөлд эрэгтэй эмэгтэй сумо барилдаан орчиж мэдэх юм. Сумо гэхэр дарган эрчүүдийн спорт гэж олон хүмүүс боддог. Бид энэхүү бодлыг өөрчилж эмэгтэйчүүд бас энэ спортод дурлан хичээлж болохыг дэлхийд дахинд харуулмаар байна. 21 настай Анна Фужита 2 жилийн өмнөөс сумогоор хичээлж байгаа. Тэрээр 65-аас доош килограммын жинд байрлалтдаг юм. Тэр ч бас Мацуогийн нэгэн адилаар нэгэн цагт сонирхогчдын сумогийн эмэгтэйчүүдийн дэлхийн аварга болно гэж мөрөөддөг. Гэхдээ 65-аас доош килограммдаа л байрлах хүсэлтэй учраас чинь нэмэхгүй хичээдэг юм. Хэрвээ 65-аас дээш жинтэй болчихвол тэрээр 110 кг жинтэй өрсөлдөгчтэй байрлахад хүрэх юм. Өөрийгөө сорьж ирчүүтэй нэгэн адил дасгал сургуультай хийхийг л би зорьдог. Хүйсийн ялгааг арилгах нь одоо ч хэцүү л асуудал та. Гэхдээ хүйсээр ялгуурлах японочдын сэтгэхийг өөрчлөх хэрэгтэй. Сумо 2000 гаруй жилийн түүхтэй ч сүүлийн жилүүдэд Японы олон нийтийн сонирхлыг төдийлөн татгаа байсан. Учир нь мэрэгжлийн сумогийн талбарт японочдын үзүүлж байгаа амжилт нь энэ спортыг сонирхогчдын урмыг хуглах болоод байгаа. Мэрэгжлийн сумогийн хамгийн өндөр цол буюу Йокозуна цолыг өдгөө Монголын 3 бүхөртэй байгаа юм. Ялангуяа Монголын иргэн Хакухо аврах энэ 1-р сард эзэн хааны цомыг 33 дахь удаагаа хүртэж Тайхо их аваргын тогтоосон дээд амжилтыг эвдсэн юм. Түүнээс гадна сумогийн ертөнцид цолоороо бибинээ дарамтлан шийтгэх ялгарлан гадуурхах үзэгдэл байдаг. Мөн Якузагийн бүлэглэлүүдтэй холбоотой гэсэн шуугаанууд сүүлийн жилүүдэд гарч олсон нь энэ спортын нэр хүндэд сүргээр нөлөөлж байгаа.